За өнөөдрийн лекцээр нэлээх юм үзнэ. Зөндөө их юм үзнэ. За ерөнхий сүүлд бол тэгэл өмнөх сайклын high low ч гэдэг юм те өмнөх өдрийн high low гэдэг time based liquidity-ийн талаар нь хальт мэлтүүлсэн да. Өмнөх сайклын ямар нэгэн high-ыг нь авсан бол дараа нь low руу дайрдаг ч гэдэг юм. Дараа нь өмнөх сайклын low-ыг авсан бол high руу дайрдаг гэж үзсэн да. За тэгвэл өнөөдөр тэрийг үргэлжлүүлээд үзнэ. За ерөнхий яг өмнөх өдрийн high low дээр бас яг адилхан концепт ашиглагдана. Гэхдээ энэ бол яг нэг трендийн чиглэл эргэж байгаа буюу market maker модель дээр л яг өмнөх өдрийн high авсан бол дараа нь шууд өмнөх өдрийн low руугаа дайрах ч гэдэг юм уу тиймэрхүү нөхцлүүд нүүснэ гэсэн. Тэгээ өдөр болгоо хэдүүлээ өмнөх өдрийн high-ыг авсан бол low руу дайрна гэж үзээд байгаа юм бол сутгагүй те. Жишээлбэл ийм юм л болоод байна гэсэн үг шүү дээ. Нэг өдрийн high low тогтдог маргааш нь high-ыг авснаа буцаж low-ыг аваад маргааш нь дахиж high-ыг аваад буцаж low-ыг аваад дахиж high-ыг аваад low-ыг аваад бүр ингэ хоёр тишээгээ задарснаа бодохгүй юм болчихно те. Тэр нэг трендing чиглэлийн үед бол яг энэ high low аваад эсрэг чиглэл рүү дайрдаг бол high-д ажиллахгүй. Тэгэхээр хэдүүлээ нэг ямар нөхцөл байдалд ашиглах вэ гэхээр бага цаг дээр яг нэг point of interest буюу сонирхлын бүс гэж үзсэн байгаа даа. Сонирхлын бүс дээр ирсэн ч гэдэг юм уу зөв цаг маань таарсан үед reversal буюу эсрэг чиглэлийн хөдөлгөөн орж ирж байвал за өмнөх өдрийн low руу дайрах магадaltaй байна шүү гэдэг. Тэгээ энэ модельд ороод хэдүүлээ харна гэсэн. Базааны чухал бүс дээр орж ирээд уналд орж ирж байгаа бол market maker модель харна. Энэ дотроо нэг тодорхой хэмжээний хоёр заавал accumulation буюу завсрын хөдөлгөөн нэг талаа явсан байх шаардлагатай гэдэг. За тэнгууд за ерөнхий бол хэрэг хэдүүлээ Аз дээр ярилцж байгаа бол энэ долл гэж тэмдэглэсэн байна. Энэ нөгөө бидний brown liquidity буюу өмнөх өдрийн high low гэдэг юм уу те. Хаана типийг авахын хаашаа харж байгаа юм гэдэг энэ хэллэгийг нь л долл гэж нэрлэдэг байна. Аз дээр бол бид нарт бол яг арилжаа хийж байгаа үед ямар нэгэн юу байхгүй. Тийм таамаг байхгүй өмнөх өдрийн high low-аас өөр. Жишээлбэл биднэрт Азийн өмнөх сешн за нэг PM сешн ба өмнөх өдөртөө л ороод явцдаг. Тэгэхээр ихэвчлэн Аз дээр ярилцъя гэдэг юм яа. За Лондон дээр ярилцъя гэх юм бол бид нар Азийн high low болон өмнөх өдрийн high low-ыг типийн таргет буюу ашиг аваа гарах цэг дээр харж болдог гэсэн. За эсвэл AM session буюу Нью-Йоркийн өглөөний session дээр төлөвлөлт нь Лондонгийн high low болон Азийн high low өмнөх өдрийн high low гэсэн 3 харах боломжтой ашиг авах цэгүүд байгаа. Яг энэ 3 дээрээ тулгуурлаж ярилцж байгаа юм шиг байна. Ланч буюу Монголын цагаар тэг цагаас ахуулаад 01 цаг хүртэл шөнийн 12-оос шөнийн 1 цаг хүртэл 1 цаг байна. Энэ дөр бол ямар нэг арилжаа ихгүй хүлээгдэнэ гэсэн. За тэгээд шөнийн PM session буюу Нью-Йоркийн орой шөнө 1-ээс 5 хүртэл үргэлжлэх session дээр энэ ланчийн үеэр үүссэн high low, AM session-ийн high low, Лондонгийн high low, Азийн high low, тэгээ өмнөх өдрийн high low гэд нийтдээ маш олон шаардлагатай цэгүүд гараад ирдэг. Тэгэхээр ингээ харахаар ер нь хамгийн гоё төгс арилжааны сетап бүрддэг боломжтой нь ерөнхий AM session болон PM session дээр хамгийн гоё сетапууд бүрддэг. Хамгийн өндөр үйлцэлтэй, өндөр хөдөлгөөнтэй, волюм өндөртэй байдаг гэсэн. Одоо ингээд өнөөдөр хүртэл яг үдсэн юмудаа хэдүүлээ жоохон товчлох юм бол point of interest буюу сонирхлын бүсээрээ дамжуулаад smart money reversal гэдэг байгаа. Эсрэг чиглэлийн хөдөлгөөн үүсэх бүсийг тодорхойлоод мэддэг болцтой. Том цагийн fair value gap гэж гэдэг юм. Том цагийн трендийн order flow-ын дагуу бид нэр ярилцнаа. За тэгээд том цагийн буюу HTF гэдэг нь higher time frame буюу том цагийг хэлж байгаа. Higher time frame-ийн хөдөлгөөнд донд lower time frame буюу бага цагийн market maker модель явагдаж буй мэддэг болсон. Том цагаараа бид нар high low higher high хийж байгаа бол том цагийн pullback хийж байгаа жижигхэн уналт за тэгээ үндсэн өсөлт хийж байгаа өсөлт хоёрын донд бид нар market maker модель байгаа гэж харна гэсэн үг шүү дээ. За тэгээ time based liquidity гэдэг дээр нэг тодорхой хэмжээний ойлголттой танилцсан байна те. Энэ өмнөх сайклын high болон low цэгүүд дээд болон доод цэгүүд те. Ямар хуу чухал үүрэгтэй вэ гэдгийг ойлгоод авсан. За тэгвэл өнөөдрийн үед бидний үзэх хамгийн чухал сэдвүүд бол session of interest гэж байна. За энэ болохоор одоо ямар session дээр хамаарч арилжааж байгаагаас хамаарат биднэрт одоо ямар хуу арилжаанууд хийх вэ гэсэн утгатай хөдөлгөөнийг илэрхийлнэ. За энэ дотор биднэрт Лондонгийн session, Нью-Йоркийн өглөөний session, Нью-Йоркийн оройн session гэдэг 3 session байна. Яг энэ дээр л бид нар арилжаана.
За Forex дээр арилжаа хийх хүмүүс байл да. Пэрүүд дээр ч гэдэг юм уу. Эсвэл алтан дээр CFD-ийн нөгөө Nasdaq дээр арилжаа гэж байл. London session болон AM session гоё гэдэг. За зөвхөн дан индекс болон futures арилжаа хийж байгаа хүмүүст бол London session, AM session тэгээ нэмэгдээд Нью-Йоркийн PM session 3 байна. За тэгвэл энэ олон session-ууд дундаас хэдүүлээ. Өртөөсөө аль болох нэгийг сонгож аваад тэрэн дээрээ тууштай арилж байгаа юм гэсэн. Тэрээс бид нар хэзээ ч бүгдэн дээр нь арилжахгүй аль нэгийг л авна гэсэн. Тэгвэл эдгээр чинь бүгд нөгөө өөр өөр ингэсэн дүр зураг үзүүлдэг учраас тэр дундаа толгой эргэн шаардлагагүй алдагдлууд үлээн тэрхий олон арилжаанууд юм ч гэдэг юм да. Тиймэрхүү юмнаас болоод алдагдлал үлээд эхэлдэг. За. Түрүүн ярьсан да. Аз, Лондон, Аз дээр бол ерөнхий арилжаа хийдэггүй. Лондон дээр бол Азийн хай лоос хамаарад өмнөх өдрийн хай лоос хамаарад арилжаа үлээн. AM дээр Лондонгийн хай лоо, Азийн хай лоо, өмнөх өдрийн хай лоо гэдэг. Ланч дээр арилжаа хийхгүй. PM session дээр ланч хай лоо, AM хай лоо гэх сүүлийн энэ гурвын хай лоо зүгүүд дээр тулгуурлаад арилжаанууд хийсэн. Previous cycle-ийнхаа гэсэн. За одоо хэдүүлээ нэг жоохон санамж байгаа. Ерөнхий ханшийн хүргэлт буюу нөө delivery profile гэж байгаа. Энэ талаар орно. Delivery profile гэх юм бол тодорхой хэмжээний үнийн бүсээс ханшийг огцом хүчтэйгээр дараагийн үнийн бүс рүү шилжүүлж байгаа огцом хүчтэй шилжилтийн хөдөлгөөнийг хэлээд байна. Тэгээд яг энэ delivery profile-ын дотроо маш олон төрлүүд байгаа. Өнөөдөр тэдний бүгднийг үзнэ. За тэгээд нөхцөл болгоно ердөөсөө өөртөө гэсэн дүр зурагтай учраас аль нь бүрдэж байгааг хэдүүлээ зөв харах нь аюул чухал болж байна. Тэгээд яг тэр олон нөхцөлүүд маань delivery profile маань өдөр бүр заавал үүсэх албагүй. Тийм учраас ерөөсө хүчээр бүрдүүлэх гэж тийм хүчээр арилжаа хийх гэж ороод бол тийм ээ. Тийм бол алдагдaltaй арилжаа яана гэж. За тэгвэл delivery profile дээр бид нарт Лондонгийн delivery profile гэж байна. Энэ яг ICT-ийн лекцэн дээрээс авсан скриншот. Лондон дээр арилжаа хийх гэж байгаа нөхцлүүд дээр бид нарт 1 2 3 4 5 6 7 нөхцөл байдал байгаа гэсэн. 7 төрлийн арилжаа их одоо модель бид нарт байгаа өгөгдсөн гэсэн. За тухайн 7 модель дээр ердөөсөө үндсэн суурь нь бид нэр ердөөсөө л нөгөө нэг сүлд үтсэн. Тэ? Иптагийнхаа энэ гурыг л ашиглана. Breaker mitigation fair value гэдэг одоо smart money reversal. За Лондонгийн delivery profile дотор нэгдүгээрт ерөөсөө Аз юу хийсэн байна? Тэндээс хамаарч бид нар арилж байна те. Азийн хай юм уу? Азийн хаяг liquidity-г нь аваад Азийн хай өөрөө дөрвөн liquidity байгаа шүү дээ. Азийн хаяг аваад reverse model буюу reversal буюу smart money reversal явагдах гэж. За өмнөх өдрийн хаяг хамаад reverse model буюу бас эсрэг чиглэлийн reversal явахыг хэлж байгаа smart money reversal. За тэгээд Asia expansion model гэж. Asia expansion гэдэг нь Аз маань consolidation биш тодорхой нэг чигийн дагав огцом хүчтэй хөдөлгөөн хөдөлсөн бол гэж байгаа. За Азийн ловыг гэсэн бол Asia expansion model дээр short гэсэн мөн. Огцом доош унсан бол хөдөлгөөний дагуулж хэрхэн яаж continuation short арилжаанд орох вэ гэж байгаа. Нөөх нь болохоор хэрхэн expansion дээш явсан бол дагуулж long арилжаанд орох вэ. За тэгээд өмнөх өдрийн ловыгоо хамаад дараагийн өмнөх өдрийн high low явдаг модельгээд нийтдээ 7 төрөл байгаа гэсэн. За тэгвэл Азийн хаягийн purge and reverse гэдэг. Purge гэдэг нь болохоор liquidity-г нь хамах гэж хэлээд байгаа юм шиг байна. Liquidity-г нь хамаад reverse буюу эсрэг чиглэлийн дагуу хөдөлгөхийг л хэлээд байна. За энэ бол бидний хамгийн basic модельүүд юм. За энэ дээр байгаа цаг бол Нью-Йоркийн цагаар тэмдэглэгдсэн байна. Хэдүүлээ Монголын цагаар биш. Яг 12 цагийн зөрүүтэй шүү дээ. Тэгэхээр энэ өдрийн Монголын цагаар өдрийн 2 цаг гэсэн үг шүү дээ. Тэгээ Монголын цагаар өдрийн 2:30-аас 4 цагийн хооронд бидний сонирхлын цагийн бүс байгаа гэсэн. За тэгээд Азийн бүс байгаа. Азийн хувьд одоо тэ лов цэгээс хай цэг хүртэл энэ хэмжээнд ханш хөдөлсөн. За тэгээд Лондон эхэлсэн. Лондонгийн чухал цагийн бүс эхэллээ. Азийн хаяг авсан бол эсрэг чиглэлийн хөдөлгөөн орж ирэх магадaltaй. Shift хийгдлээ. Retracement нь орж ирлээ. Хэдүүл энэчнээс sell хийж байгаа юм. Яг хай цэгээ авлаагүй юу? Бид нар доошо displacement буюу огцом унс хөдөлгөөн өгөх хэрэгтэй. За Азийн range дээр байгаа 2:30-аас өдрийн 2:30-аас 4 цагийн хооронд яг тухайн өдрийн одоо хай цэг юм орой. Тухайн Лондонгийн хай цэг тавигдчих магадлал айгүй өндөр байдаг гэсэн. За
өмнөх өдрийн purge and reverse гэж байна. Өмнөх өдрийн high-ыг хамаад өмнөх өдрийн low хүртэл байдаг. Өмнөх өдрийн high-ыг авсан бол ялгаахгүй яг ижлэхэн цагийн хүрээнд 2:30-аас 4-ийн хооронд Лондонгийн үеэр бид нэр чив төлөвлөгөө явагдаад эсрэг чиглэлийн дагуу уналтын short арилжааны өсөлтөд бүрдэх байх нэ. Яг л нөгөө л ордог стопаар арилжаанд орно гэсэн. Өмнөх өдрийн high-ыг авлаа, өмнөх өдрийн low хүртэл гэдэг. За тэгээд дараа нь Asia expansion гэж. Expansion гэдэг нь болохоор нөхцөн хүчтэй нэг чигийг дагсан хөдөлгөөн байгаа тийм. Дийлээ маань эхлээд Аз маань эхлэнгуудаа нөхцөн нэг чигийн дагуу уналтын хөдөлгөөн хийгдээ. 2:30-аас 4-ийн хооронд бидний цагийн сонирхлын бүсдэр маань Азийн лоо авчлаа гэж үзээд шууд бид нэг бай арилжаа харахгүй. Үнэхээр Аз маань хүчтэй хөдөлсөн байвал тухайн чиглэлийн дагуу үүссэн сонирхлын бүс байгаа да. CB байгаа гэсэн. Тухайн CB-гээ бид нар сонирхлын бүс болгож аваад 2:30-аас 4-ийн хооронд эсрэг чиглэлийн үргэлжилсэн трендийг үргэлжилсэн хөдөлгөөн гэдэг mitigation block ашигладаг ч юм уу reversal хөдөлгөөний ямар паттернээс чинь тэрийг арилжаанд орно. Энэ тохиолдолд бид нар тухайн өдрийн хамгийн high цаг маань Азийн одоо энэ high дээр тогтож байна гэдэг нь хангасан. За энэ midnight open гэдэг байгаа нь яг нэг ICT-ийн юуны цагаар байна. Нью-Йоркийн цагаар байна. Тэр Монголын цагаар бол midnight open гэдэг нь өдрийн 12 цаг гэсэн үг шүү дээ. Өдрийн 12 цагаас Лондон эхлээд Лондон эхлэнгуудаа Азийн CB рүү хатгаад үндсэн distribution continuation хөдөлгөөн гэдэг доошогоо орж ирдэг. Ийм нэг модель байна. За та одоо бол би ингээд gas-ээр ярьчих. За маш олон модельуд байна. Таад яг жоохон юу яах ч гэдэг юм уу те. Иргэд сонсгол нэг бичлэгээр рекорд хийж байгаа. Та дараа нь бүр яг энэ зураглалуудыг аль болох нэг юм дээр үзгээрч гэдэг юм уу. Тэмдэглээд аваарай. Яг арилжаанд орж хахад өнөөдөр Asia expansion явж байгаа юм. Лондон дээр арилжах байгаа бол энэ модельуудын яг энэ хэрэгчээр юм байна шүү гэдэг арай магадлал өндөртэй арилжаанууд хийгднэ л гэсэн. First part of the day retracement occurs from the high of the day. HOTD гэдэг нь high of the day буюу өдрийн хамгийн дээд цагийг хэлж байна. Яг market continuous lower гэдэг нь Аз дээр өдрийн high тогтоод Лондон дээр retracement-ийн орой тогтоод үргэлжилсэн уналтын хөдөлгөөн орж ирдэг гэсэн. За Азийн low-ыг аваад эсрэг чиглэлийн low хөдөлгөөнүүд бол яг нэг high-ыг авч ирсэн тагаа адилхан. Аз дээр бид нар low цэг тогтсон байгаа. Аз дээр high цэг тогтсон байна. Азийн лоог Лондонгийн дээр 2 цагаас хойш liquidity-г авлаа. 2:30-аас 4-ийн хооронд бид нарт reversal буюу эсрэг чиглэлийн хөдөлгөөний стop өгөх ёстой. Стop гэж үзнэ. Заавал албагүй л дээ. Тэгээд түн дээр оролцсон бол эргээгээд Азийн high хүртлээ бид нар харилцаа харах нэ. Liquidity-г өмнөх cycle-ын low авлаа. Дараагийн cycle-ийн high руу. За өмнөх өдрийн high low дээр бас ялгаа авахгүй адилхан. Аз маань тодорхойг байгаа даа те. Эсвэл дэндүү жижигхэн рейнжтэй байгаа даа те. Тэгтэл яг 2 цаг ихэлсэн. Хүчин хүчтэй унсаар агаад өмнөх өдрийн low аваад 2:30-аас 4-ийн хооронд бид reversal буюу эсрэг чиглэлийн дагуу хөдөлгөөний stop өгөгдсөн. Үүн дээрээс үндэслээд continuation арилжаанд бид нөгөө өмнөх өдрийн high хүртэл арилжаанууд харах боломжтой байна байх нэ. За Asia expansion дээшээ чиглэлийн дагуу хөдөлгөөн дээр бас ялгаа авахгүй адилхан. Өдрийн нэгдээд огцон хүчтэй дээшээ нэг чигийг дагс үсэлт явуулах юм бол Лондон дээр бид нар Аз дээр тухайн өдрийн лоу тогтсон гэж үзээд Аз дээр үссэн CB-н дээрээс бид нар сонирхлын бүс болгож аваад 2:30-аас 4-ийн хооронд энэ retracement-ийн төгсгөл боёугаад дээрээс дэшээ market maker buy модель гэж хараад buy арилжаанууд харнаа гэсэн. Яг сонирхлын бүс болон чухал цагийн бүс маань ингэж таарч байл гэсэн үг шүү дээ. За ерөнхий тэгээд Лондонгийн одоо тэ нэг өсөлтийн order flow гэх юм бол Лондонгийнхаа цагаар 2:30-аас 4-ийн хооронд point of interest буюу ханшийн сонирхлын бүс дээр ирнэ. За яг тухайн сонирхлын бүс дээр ирэхдээ ханшийн цагийн бүс маань өдрийн 2:30-аас 4 цагийн хооронд биднэрт чухал цагийн бүс маань байдаг байна. Өдрийн 2-оос 2:30-аас өдрийн 4 цагийн хооронд гэсэн. Тэр ханш маань яг бид нар Лондон дээр арилжаа гэж чавал 2:30-аас 4-ийн хооронд маш их анхаарал хандуулах байна. Ямар ч нөхцөл байдалд пэр арилжаа хийжсэн ч гэсэн, алт арилжаж байсан ч гэсэн, Nasdaq арилжаж байсан ч гэсэн ялгаа байхгүй. За тэгвэл ялгаа байхгүй. Уналтын ордер флоу дээр бол market maker-ийн sell модель гэдэг байна шүү дээ. Хонжины ханшийн сонирхлын бүс дээр ирсэн байх хэвээр цаг маань 2:30-аас 4 цагийн хооронд
Энэ премиум дээр нөгөө Fibonacci-га 50%-аас дээшээ ч гэдэг юм да. Премиум зон дээр орж ирсэн байх шаардлагатай. Тэгвэл бид нар тухайн энэ үе дээр smart money reversal буюу эсрэг чиглэлийн хөдөлгөөн ирэх стапад хүлээн л гэсэн үг. За Лондонгийн хувьд бол цагийн сонирхлын өмс нь бол нэг иймэрхүү байна. 2:30-аас 4-ийн хооронд smart money reversal буюу эсрэг чиглэлийн хөдөлгөөн эхлэх хүлээн. Тэгээд тухайн цагийн үеэр ямар нэгэн reversal хөдөлгөөн бол бидний харилцаанд орох паттерн маань үүсэхгүй бол дөрвөлж харилцаанд орох гэдэг юм. Ямар нэгэн байдлаар юу нэг харилцаа бол хийхгүй тухайн сешнийг алгасч чинь гэсэн. За тэгээд ерөнхий олтой 2:30-аас 6-гийн хооронд smart money reversal-ийг market maker модель явагдана гэж үзэж байгаа юм чинь Монголын цагаар 6-г нэ 4 цагаар Монголын цагаар 3:30-аас 4-ийн хооронд ер нь хүчтэй expansion буюу 30 минутын хугацаанд бидний тухайн чиглэлийн дагуу хүчтэй хөдөлгөөн яваад эхэлсэн байх ёстой гэж үзсэн гэсэн. За тэгээ 2:45-аас 3:30 хооронд хэрвээ одоо энэ reversal маань явах ёстой байтал энэ дээр маань consolidation хөдөлгөөн явагдах юм бол бид нэр арилжаанд бас орохгүй байх. Consolidation маань завсрын хөдөлгөөн тийм. Ерөнхий яг энэ цагийн үеэр огцом ширүүн хурдтай хөдөлгөөнөд хийх ёстой гэсэн. Нэрээ яг нөгөө 3 цагаас эхлээл ханш таамгийн дагуу хүчтэй хөдлөөд эхлэхийг харж байна. Түүнээс яг цохон цагийн бүс маань ханш маань завсрын хөдөлгөөн гэдэг арилжаанд орохгүй байх нэ. Алгасан. За тэгэнгүүт одоо 9:30-ийн opening буюу 9:30-ийн нээлт байгаа Монголын цагаар 21:30. За 9:30-ийн нээлтийн цаг бол айгүй чухал цаг дээр тооцогддог. Бид нар Fibonacci-гийн 50%-аас дээшээ байвал премиум буюу үнэтэй бүс 50%-аас доошоо байх юм бол дискаунт буюу хямдралтай бүс гэж тооцдог та. Тэгвэл яг 9:30-ийн нээлтийг бас тиймэрхүү байдлаар тооцож болдог. Яг гэхдээ энэ нэг бол зөвхөн нөгөө индекс фьючерс арилжиж байгаа хүмүүс сонсороо за. Хэрвээ та ханшаа bullish буюу да Nasdaq дээр өсөлттэй харж байгаа бол 9:30-ийн нээлтээс доор баядах хэрэгтэй гэсэн. Аль болох. Эсвэл яг нээлтийн цэгтэй 9:30-ийн нээлттэйгээ маш ойрхон бай арилж байгаануудаа ста барнаа. Түүнээс хитрхээ дээшээ гарцсан багтантай баядах юм бол бид нэр премиум дээр үнэтэй багтан л баядаад байна гэсэн. Хэрэггүй. Bearish буюу уналтаар харж байгаа бол ялгаа авахгүй адилхан. Нээлтийн цэгийнхаа дээрээс нь буюу үнэтэй байдал дээрээс нь сэлдэд эсвэл аль болох сэл нээлтийн цэгтэйгээ ойрхон байд хэсгээс сэл арилжаа харнаа л гэсэн. Яг нөгөө премиум дискаунт болгож ашигладаг байна. Тэнгууд энэ ч нэг юм профайл байгаа. 9:30-ийн нээлт. Энэ улаан зураасыг бидний 21:30 шүү за. 9:30-ийн нээлт дээр ханш маань үндсэн чигийн дагуу буюу зохиолын дагуу маань бид өсөлтийн тренд хүлээж ядалтай маркет нэгдээд огцом ширүүн хөндлөлтийн хөдөлгөөн орж ирдэг. Энэ нь болохоор manipulation буюу liquidity хаддаг хөдөлгөөн гэсэн. Гэвчлэн бидний чигийн дагуу эсрэг чигийн хөдөлгөөн үүсээд үүний ардаас smart money reversal буюу үндсэн трендийн дагуу хөдөлгөөн эхэлдэг. Тэгэхээр бид 9:30-ийн нээлтийн цэг буюу нэг энэх хэмжээс баядах нь шүү дээ. Стаб нөгөөдөж байгаа. Эсрэг уналтын дагуу л да. Хайлоо гэчээд 9:30 боллоо. Уналт таамаар хахад уналтын эсрэг чиглэлийн дагуу огцом ширүүн хөдлөөд үндсэн чиглэлийн дагуу shift хийгдээд явдаг байна. Тэгэхээр ерөнхий бол энэ хай бол энэ лов цэгүүд маань яг 9:32 үсэн хайлаад маань ихэвчлэн хуурамч хөдөлгөөнүүд байдаг гэсэн. Тэр нэг амар огцом нөгөө маркетинг дууд унаад ирэхлээр бид сандардаг та. Яана энэ ч их томчход байв. Тэгээ фомороо жоохон ёроолт дээрсээ хэлдэг. Тэрнээс болоод жоохон стоп лосс өгөх байд. Тийм юм байхгүй болж байгаа л гэсэн. Ингэж байгаа шалтгаан нь ерөнхийдөө бол нөгөө smart money маань хангалттай liquidity буюу да энэ огцом уналтан дээр чинь фомороо шортерсон хүмүүсээ стоп лоссод энэ дээгүүр байгаа та. Энэ хэмжээний liquidity инженер хийн буюу liquidity үүсгэж яана л гэсэн. Хаан цаг дээр liquidity үүслээ. Үндсэн хуурамч хөдөлгөөн явагдаж дууслаа. Энэ донд маш олон sales хаалгууд орж ирсэн байгаа. Үүний ардаас илэгдэг байгаа нөө стоп лоссуудыг авахын тулд smart money үндсэн чиглэлийн дагуу хөдөлгөөн эхлээд явчихдаг гэсэн. Уналтан дээр ч гэсэн ялгаа авахгүй те. Өмнөх хаяа аваад дээшээ трендийн хөдөлгөөн эхэлчлээ дээ гэж үзэл мангар олон хүмүүс байдж эхэлдэг. Тэгэхээр үндсэн чиглэлийн дагуу доошоо shift дахиж хийж орж ирээд үнэтэй хөдөлгөөн аваад ирдэг. За тэнгууд одоо дахиад нэг нөхцөл байгаа. Энэ болохоор 9:30-ийн нээлтийн дараа бид нартай нэг хуурамч хөдөлгөөн үүсгэх хэрэгтэй те fake. Тийм хуурамч хөдөлгөөн үүсгэх хэрэгтэй байдал дээшээ харж хахад маркет нэгдэ тэр чигтээ бас халт дээшээ гарч ирэх юм бол бас л ялгаа авахгүй хуурамч байдаг. Бид нарт ийм тодорхой хэмжээний хай үлдээгээд
эсрэг чиглэлийн дагуу өнөөх 30-ийнхаа ловыг аваад бид нарт дахиад энэ failure swing гэдэг юм уу те mitigation log үүсгээд иймэрхүү хөдөлгөөнүүд хийдэг. Энэ бол зөв боломжит нөхцөл байдлуудыг л харуулж байгаа гэсэн. Үнэлтэн дээр ч гэсэн ялгаахгүй short харчаад л огцон унснаа буцаж дэшээ эргэж stop loss-уудыг авч дуусгаад дахиад үндсэн чиглэлийн дагуу явдаг. Энийн өмнөхдөр бол эхлээд шууд эсрэг чиглэлийн дагуу яваад үндсэн чиглэлийн дагуу явж байгаа л эхлээд энэ дээр болохоор үндсэн чиглэлийн дагуу хүмүүс хуурцж оруулуулад ардаас нь хуурамч хөдөлгөөн дахиж орж ирээд яг 3 дахь дээр нь боо сүүлд нь үндсэн чиглэлийн дагуу хөдөлгөөн гэж явдаг. Ийм хоёр төрлийн нөхцөл байдал байгаа гэсэн. Ялгаахгүй л энэ high энэ low дээр liquidity үүсгэж байгаа л гэсэн. За morning session гэж байгаа. Morning session гэдэг нь болохоор нөгөө Нью-Йоркийн AM session-ыг хэлж байгаа гэсэн. Бидний одоо Монголын цагаар оройн 6 цагаас шөнө 12 цаг хүртэлх session хэлж байгаа гэсэн. За тэгвэл энэ дээр бид нар дахиад ялгаахгүй 1 2 3 4 5 6 8 нөхцөл байдал байгаа гэсэн. Аз Лондон хоёр ямар хөдөлгөөн хийв гэдгээс хамаарат Лондонгийн high low дээрээс үндэслэн те Лондонгийн high-ыг авсан бол Лондонгийн low хүртэл явна гэсэн Purge Reverse модель. За Азийн high-ыг авсан бол дараагийн low руу явах Purge Reverse модель. Өмнөх өдрийн high-ыг авсан бол өмнөх өдрийн low руу явах Purge Reverse модель гэдэг байгаа. Лондон яг эсрэг чиглэлийнхаа дагуу те Лондонгийн low, Азийн low, өмнөх өдрийн low ч гэдэг юм те. За тэгээ хамгийн сүүлд нь хэрвээ Лондон дээр expansion буюу үндсэн нэг огцон хөдөлгөөн явагдсан бол хэрхэн яаж арилжаанд орох вэ гэдэг модельүүд байгаа. За эхнийх нь болохоор Лондонгийн high Purge and Revert буюу бид нар Лондонгийн хөдөлгөөнд ороход арилжаанд орог байлаа гэж байна. Тодорхой хэмжээний хугацаанд Лондонгийн хөдөлгөөнүүд үүсгээд энтний high-ыг үүсгэсэн, энтний low-ыг үүсгэсэн байлаа гэж байна. За тэгвэл Нью-Йоркийн pre-market буюу 6 цагаас market нэгдээд явсараа гам байгаад 8:30-аас буюу мэдээ эхэлдэг цагууд үүдэн шүү дээ. Тухайн цагаас эхэлж бид нар арилжаагаа анзаарна гэсэн. Өмнө нь бол Лондон дээр болохоор midnight буюу бидний 12 цагаас хойш хараадсан те. За Нью-Йорк дээр AM session дээр арилжаагч бол оройн 8:30-аас хойшоо хөдөлгөөнүүд харж эхэлнэ гэсэн. За хөдөлгөөн харж эхэлж чадал 8:30-аас хойшоо Монголын цагаар маркет нэгдээд 9:30-аас 10:30 хооронд биднэрт Лондонгийн high-ыг хамаад үндсэн чиглэлийн дагуу sell арилжааны авалт өгдөж эхэлдэг гэсэн. Эндээрээс бид нэр маркет мейкерийн sell модель харна гэсэн том цаг. За Азийн high-ыг аваад ундаг хөдөлгөөн байна. Жишээлбэл Аз маань consolidation яваад Лондон Азийн low-ыг авчаад эргээгээд 8:30 болоод 8:30-аас дээш огцон өсөд Лондонгийн high-ыг чаваад өмнө авагдаагүй байгаа Азийн high-ыг бас давхар аваад Монголын цагаар орой 9:30-аас 10:30 хооронд дахиад reversal буюу эсрэг чиглэлийн хөдөлгөөн хийх магадaltaй. Тэгэл нөгөө breaker-тэй хөдөлгөөн гэсэн. За өмнөх өдрийн high хөдөлгөөн байна. Магадгүй Азийн high low-ыг Лондон аль алийг авцсан. За тэнгууд Нью-Йоркийн хувьд болохоор Лондонгийн high-ыг аваад нэмэлтээр өмнөх өдрийн high-ыг давхар аваад яг цагийн бүс чухал цагийн бүс маань буюу 9:30-аас 10:30 хооронд time of interest гэдэг. Үндсэн цагийн бүс маань ирлээ. Sell арилжааны стап биднэрт өгдөг байна. Боломжтой гэсэн. За одоо тэнгууд энэ чинь London expansion гэж байна. Лондон хэрвээ хүчтэй огцон мөнгөлтийн хөдөлгөөн үүсгэсэн бол яг нөгөө Азийн expansionтай адилхан Лондонгийн CB хаана үүссэн байна. Тэн дээрээс тулгуурлаад бид нэр 30-аас 10:30 хооронд эсрэг чиглэлийн sell модель харах байна. Ерөнхийдөө дандаа 8:30-аас хойшоо Лондонгийн зай руугаа орж ирээд байгаа range руугаа. За Лондонгийн low-ын Purge and Revert буюу Лондонгийн low-ыг авлаа. Шууд биднэрт эсрэг чиглэлийн хөдөлгөөн ба smart money reversal өгдөг. Өгөх юм бол Лондонгийн high хүртэл харна. Хамгийн гол нь чухал цаг нь орой 9:30-аас 10:30 хооронд. Бас ялгаахгүй түрүүний эсрэгээрээ Азийн low болон Лондонгийн low-ыг авсны дараа 9:30-аас 10:30 хооронд үнэхээр дэшээ shift хийгдээд хөдөлгөөн өгч явах юм бол stop үүсэх юм бол шүү дээ. Тэр чиглэлийн хөдөлгөөн явагдана гэсэн. Манайхан нэг зүйлийг битээ одоо тэ андуураарай. Бид нар Лондонгийн low-ыг авсан гэж заавалчгүй хайраа нь явах хэрэгтэй гэсэн үг биш. Заавал бид нэг smart money reversal буюу та нөгөө үндсэн нэг setup байгаа шүү дээ. Аа тийм зурж үзүүлсэн да. Үндсэн нэг ийм setup байгаа шүү дээ. Яг энэ setup-аар заавалчгүй үлийн шийдвэрлэв. Бол ерөнхий алдна.
За өмнөх өдрийн ловын Purge and Reverse 30-аас 10-30 хооронд ялгаа авах. Лондонгийн лов авлаа, өмнөх өдрийн лов авлаа. Энэ тохиолдолд магадгүй бид нарт Азийн хай ловын аль алийг авсан байлаа гэж байна. Энэ нь яагаад ингэж юм гэхэл би нөө бүх боломжит нөхцөл байдал дээрээс тулгуурласан стабууд байгаа байхгүй. Тэгвэл бид нар зарим өдөртөө Азийн хай ловыг авч чадхад Лондонгийн лов авчаад буцаад Лондонгийн хай руу явах хэрэгтэй. Үргэлжлүүлж унсараа өмнөх өдрийн лов авчаад энд баахын стоп лосс хүрдээд тэгээд дараа нь чигээр дагуу авчдаг те. Тиймэрхүү нөхцөл байдлуудаас сэргийлэх гэж ингэж яриад байгаа юм шиг байна. Лондон expansion models байна. Лондон үнэхээр хүчтэй дээш хөдөлсөн бол Лондонгийнхоо BCM CB дээрээс тулгуурлаад 9:30-аас 10:30 хооронд үндсэн трендing чиглэлийн хөдөлгөөн явагдах хэрэгтэй гэж үзсэн гэсэн. За Нью-Йоркийнхоо EM-ийн сешнийг хэдүүлээ нөгөө 90 минутын сайклаар хуваана гэсэн. Оройны 7 цагаас оройны 8:30. Дандаа оройны цаг шиг Монголын цаг. Бид нэр Нью-Йоркийн цагаар тэмдэглэгдсэн байна. Орой 7-оос орой 8:30 хооронд accumulation буюу завсрын liquidity цуглуулдаг хөдөлгөөн. Үүнийг нь AM1 гэж нэрлэж байгаа. За 8:30-аас 10 цагийн хооронд буюу manipulation хэсэг баг 90 минут. Үүнийг AM2 гэж нэрлэж байгаа. За Монголын цагаар орой 10-аас 11:30 хооронд distribution буюу үндсэн хөдөлгөөний cycle AM3 гэж нэрлэж байгаа. За энэ нь ямар учиртай вэ гэхээр нөгөө Аз, Лондон, Нью-Йорк гэдэг шиг бид нар 3 хагж байгаатай адилхан. Зөвхөн Нью-Йорк дээр scalp хийж байгаа хүмүүс зориулаад accumulation, manipulation, distribution гэдэг Нью-Йоркийнхоо AM session-ыг бас 3 хаачих болдог гэсэн. За тэгвэл accumulation-ийнхаа хаяг аваад үндсэн distribution явдаг Purge and Reverse модель гэж. 7-оос 8:30 хооронд бид нар завсрын хөдөлгөөнөд үүсгдэг. 8:30-аас 10 цагийн хооронд бид нар завсрын хөдөлгөөний хаяг аваад үндсэн чиглэлийн дагуу shift хөдөлгөөн failure хийгээд явагддаг. Distribution, manipulation-ийн үндсэн хөдөлгөөний дагуу continuation яваад дуусдаг байна. Энийг accumulation дээшээ гарч ирснээр manipulation, үндсэн хөдөлгөөн, distribution гэж 3 байна. 7-оос 8:30, 8:30-аас 10 цаг, 10-аас 11:30 хооронд гэсэн. За тэгээд 7-оос 8:30, 8:30-аас 10, 10-аас 11:30 хооронд дахиад нэг стаб. EM 2-ын хаяг Purge and Reverse гэж. Энэ болохоор accumulation дээр бид нарт хайлаа үлдээсэн ба шүү дээ. Manipulation дээр accumulation хайлаа аль алийг авцсан. Тэгэхээр нэ бас тодорхой чиг байхгүй завсрын хөдөлгөөн яваад manipulation дууссан бол distribution-ийн цаг дээр manipulation-ийн cycle дээр үүссэн хайлаавыг аваад зэрэг чиглэлийн дагуу буюу үндсэн чиглэлийн дагуу хөдөлгөөн эхэлдэг байна. За бид нар одоо шилбэл за accumulation-ийн low-ыг авчлаа гэдэг энэ чинээс buy stop-д харна шүү дээ. Buy хөдөлгөөн өгдөггүй байжгаад хаяг буцааж авснаа буцаад доош уналтын хөдөлгөөн орж ирээд дахиад low тогтчих юм бол ерөнхий гараад та түлхэнэ гэсэн. Тэгээд distribution cycle эхлээд аль нэгтлийнхаа high low-ыг аваад үнэхээр эсрэг чиглэлийн дагуу setup өгжөөл тухайн өдөр бид нар ярилж байгаа байна. Энэ нөхцөл байдлаар энэ модельээр ярилж байгаа байна гэж байна. За одоо 3 дахь нь болохоор accumulation cycle дээр ч завсрын хөдөлгөөн явагдаад Нью-Йорк дээр ч завсрын хөдөлгөөн явагдаад аль алийнхаа high low-ыг аваагүй байлаа гэж бодъё. Тэр тохиолдолд distribution дээр маань manipulation орж ирдэг. Бүх high-ыг авч дуусглаа, failure хийгээд үндсэн чиглэлийн дагуу ч гэх юм. Заавал failure-дэг шаардлага нөгөө бидний breaker-ыг ч үүсгэсэн болно. За low-уудын жишээн дээр бол яг саяны бол яг 100% эсрэгээрээ AM-ийн accumulation-ийн low-ыг аваад revert буюу эсрэг чиглэлийн хөдөлгөөн эхэлдэг нөхцөл байна. Тэгээд accumulation, доошоо орж ирсэн manipulation, үндсэн distribution. Энэ дэр бол чухал цаг 8:30-аас 10-ын хооронд гэж байна. Ер нь ихэвчлэн энэ лоуд 9:30 дээр үүснэ худлаа хөдөлгөөнүүд л энэ онолт байдаг. Accumulation expansion буюу хүчтэй хөдөлгөөн явагдаад manipulation дээр дахиад хүчтэй хөдөлгөөн явагдсан бол distribution дээр бүх лоудыг авч дуусгаад эсрэг чиглэлийн хөдөлгөөн эхлэх нэг модель. Хоёр дахь cycle-ийнхаа лоуыг аваад sweep хийж эсрэг чиглэлийн хөдөлгөөн. Тэгвэл бид нар яаж эдрийг нь одоо ялгах юм гэхээр ердөөсөө л нөгөө higher time frame буюу том цагийнхаа narrative зохиол маань аль чиглэл рүү явж тухайн чиглэлийн дагуу биднэрт ингээд те stop гэхгүй ингээд ах юм бол за ер нь цагийнхаа баримжаар за иймэрхүү юм болж магадгүй юм байна шүү гэдэг. Яаралгүй тайван төвчээртэй үлэх боломж нь биднэрт олгогддог гэсэн. За мөн ялгаа авахгүй өсөлттэй хөдөлгөөн дээр болохоор accumulation-ийн low high-ыг
manipulation дээр аль аль нь аваад лоудын жаад хайн чаад тэнгуүтэ distribution дээр чиглэл тодорхойгүй байх үед manipulation-ийн лоуыг аван гутаа буюу AM2-ын лоуыг аваад reverse буюу эсрэг чиглэлийн хөдөлгөөн эхэлж байгаа бодлоо. 10-аас 11:30. За тэнгуут Нью-Йоркийн AM session дээрх time of interest буюу чухал цагийн бүс маа. Бид нар Монголын цагаар 9:30-аас 10:30-ийн хооронд smart money reversal буюу нөгөө эсрэг чиглэлийн хөдөлгөөн эхлэх хүлээ. За тэгээ ер нь хөвчлэн 9:50-аас 10:10-ийн хооронд буюу нөгөө макро цагаар reversal буюу эсрэг чиглэлийн хөдөлгөөн эхлэх магадлал нь өндөр байдаг. Эсвэл 9:45-аас 10:15-ийн хооронд. За хэрүүл яг тухайн цагийн үеэр бид нарт эсрэг чиглэлийн reversal хөдөлгөөн өгөгдөхгүй бол би зүгээр walkway буюу арилжаанд орохгүй тэр өдрийг алгаснаа гэсэн. За тэгвэл хэрвээ нөхцөл байдал үнэхээр бүрдсэн бол би 10:30-аас 11:30-ийн хооронд expansion буюу нөгөө огцон хүчтэй хөдөлгөөн TP авах зүгийн одоо тал руу хүлээн гэсэн. 10:30-аас 11:30 хооронд хүчтэй expansion явагдана. Жишээ авах юм бол smart money reversal буюу эсрэг чиглэлийн хөдөлгөөн маань 9:45-д эхлээд 10 эхлэх юм бол 9:45-д эхлэх юм бол 10:30 хүртэл ханшиг sideways буюу завсрын хөдөлгөөнтэй байвал арилжаанд орохгүй үлээ. Завсрын хөдөлгөөнд явахгүй smart money reversal маань үүсэх юм бол 9:50-аас ахуулаад ер нь 10:10-ийн хооронд шууд бид нарт expansion буюу хүчтэй нөгөө тухайн чиглэлийн давах хөдөлгөөн маань эхлэх ёстой гэдэг онцлог арилжаанд ороод явна гэсэн. Тэр ерөнхий одоо AM session дээр арилжаа хийж байгаа бол бидний order flow нь иймэрхүү харагдана. Оройн 9:30-аас 10:30-ийн хооронд point of interest буюу ханшийн сонирхлын бүс дээр ирэх ёстой. Тухайн цагийн бүс маань байх ёстой. Энэ хоёр маань давхардж байгаа юм бол тухайн одоо тэ market maker-ийн buy модель хараад бид нэр buy арилжаануудын stop үлэхнэ. Ялгаахгүй эсрэгээрээ bearish order flow-тай байвал цагийн бүс маань Монголын цагаар 9:30-аас 10:30-ийн хооронд сонирхлын бүс дээр давхар ирсэн байх шаардлагатай. Мөн дээр тулгуурлаад sell модель харах нэ гэдэг ч юм да. Яг л энэ нөхцөлөөр бид нэр арилжаанд орно гэсэн. За ерөнхий энэ олон маш олон модельүүд бид нэр үзчихлээ да. Тэгвэл энэ олон моделийн ард бид нэр юу их вэ? Тэгэхээр одоо features-ын chart-ын дээр хэдүүлээ practice хийл. За энэ дээр одоо replay хийж болохоор хэдүүлээ зүгээр тэмдэглэж байгаа л хараад. За одоо өчигдрийн юу лээ? Түрүүчийн 7 оны 5 дахь өдөр гэсэн үг та. Өнөөдөр чинь нэгт юм чинь 5 дахь өдөр чинь 8 гэсэн. За 8-нд хэдүүлээ яаж хөдөлсөн юм бол 21 цагаас за 1 цагийн чарт хэдүүлээ. 1 цаг. За 1 цагийн чартан дээр Монголын цагаар 21 цагаар тэмдэглэжээ. За тэгээд нэг 5 минутын чарт харчаа. За 5 минутын чарт харах юм бол бидний Азийн хөдөлгөөн хэрхэн явагдсан байна вэ гэхээр Аз чинь 6-аас ахуулаад Монголын цагаар 12 хүртэл гэж. Лондон 12-оос ахуулаад орой 6 хүртэл гэж. За тэнгууд Азийн хай биднэрт энд байна уу? Байна. Лондон дээр аваагүй. Лондонгийн хай байна уу? Байна. Дараа нь Азийн лоуцыг хана. Азийн лоуцыг Лондон дээр авцсан. Лондонгийн лоуыг авч чаддаг баг. За тэгвэл бид нарт энэ дээр ямар хөө нөхцөл байдал хүлээх вэ гэхээр түрүүний стапуудаас харалт Нью-Йорк дээр энэ ах шүү. Айж та биш үү? Энд байна. Аз accumulation аваад London manipulation яваад Лондонгийн лоу үсээд 8:30-аас хойш байгаа. Азийн high low гэсэн үг эсрэг чиглэлийн даваа хөдөлгөөн ч гэдэг юм да. Stop үүсгэх нүгэ. Тэгээ харахад нарт Азийн high low авч аваагүй Лондонгийнхаа high-ыг авчаад за энэ чи Лондонгийн high авагдаад цагийн бүсээрээ 21 цаг яагаад тэмдэглэж байна? 11:30 хүртэл харж байна. За. Аагүй юм биш үү? Азийнхаа ловыг авангууд бид нарт ингээд Азийн хай үлдсэн. Лондонгийн хувьд бидний manipulation энд байгаад үндсэн тухайн чиглэлийн давах smart money reversal маань яаж явагдсан бэ гэхээр
Азийн лав авагдсан. Сонирхлын бүс нь болохоор одоо энэ нэг order block шиг энэ нөхөр юм шиг байгаа юм. Сонирхлын бүс дотор ирсэн гэдгээр за 1 цаг руу оруулаад харахад Лондонгийн саяны улаанаар тэмдэглэсэн лав маань fair value gap тэр буюу тийм BC-нд ирсэн байна да. Цагийн одоо point of interest дээр бол ирсэн байна гэсэн. За тэгвэл 1 минут руу эргээ оруулаад харахад Лондонгийн хөдөлгөөн маань Азийн лавыг авсан гэдгээрээ биднэрт одоо smart money reversal явагдах хэрэгтэй гэж үзсэн. Лав үсгээд дахиад failure буюу lower low гэж чадлаггүй failure swing үсгээд дэшегээ хаяа эвдэж гарч ирээд биднэрт энэ өсөлтийн ногоон лав маань mitigation block болж орж ирээд үндсэн buy ярилчаа бид нэр энэчнээс энэ улаан лав доош mitigation block-ыг шалгаж хахад байдаад stop loss энэ лав хадаар тавигдаад үндсэн TP Азийн хай хүртэлгээд ингээд нэг 50 пипны арилжаа buy харах байж. Энэ нь болохоор биднээ тухайн өдрийн market maker buy модельоо гэж харах боломжтой байсан байна гэсэн. За тэгээд байж тал биднэрт 6 цагаас Лондонгийн хөдөлгөөн маань TP авч амжаагүй байхад үндсэн Нью-Йоркийн хөдөлгөөн эхлээд одоо нэгэнт Лондон чинь Азийн ловыгаа авчаад үндсэн Азийн хай руугаа дайрч байгаа гэдэг хөдөлгөөнийхөө учрыг мэдсэн учраас Нью-Йоркийн хөдөлгөөн маань үндсэн бас Лондонгийн continuation буюу хаана London expansion buy чиглэлийн энэ London expansion энэ модель явагдана гэж үзсэн. Лондонгийн үед бид нэр Лондонгийн BC юм уу ямар нэгэнтэй order block mitigation юу вэ чухал цаг дээр ирээд 9:30-аас 10:30 хооронд smart money reversal буюу өсөлтийн чиглэлийн хөдөлгөөн явагдах хэрэгтэй. Энэ маань үүссэн байна уу харна гэсэн. За эргээгээд буцаагаад хэдүүлээд цагаа 1 цагийн чарт руу эргүүлээд орууллаа. Лондонгийн үед яасан гэхээр low үсээд high failure swing хийгээд Лондонгийн үед биднэрт энэ ногоон лав маань mitigation болж орж ирсэн. За энэ том ногоон лав mitigation-ээс гадна доор биднэрт BC-аас байгаад байгаа. Энэ order block. За бүр 15 минут руу оруулаад харуулах юм бол 15 минутын үед order block гэдэг юм да. Иймэрхүү чухал ханшийн бүс дээр ирсэн. Заавал Лондонгийн лавыг авах шаардлагагүй. Ханшийн одоо цагийн бүсээ бид нэр 9:30-аас нөгөө эдийн хооронд гэж байлаа. 10:30 хооронд та. 10:30 хоорондох цагийн бүсээ хараад энэ хоёрын хооронд биднэрт үндсэн expansion буюу reversal явагдах нь үү гэдгийг хэлнэ. За 1 минут руу орлож хартаарай. За тэгэнгүүт Нью-Йоркийн нөгөө 90 минутын сайклаар харахад 7-оос 8:30 хооронд та. Нэг сайкл 8:30-аас 10-ын хооронд нэг 90 минутын сайкл 10-аас 11:30 хооронд нэг сайклгээ дахиад 3 хуваагдаад ерөнхийдөө эхний accumulation хэсгээ авагдаад доошоо биднэрт энэ дээр manipulation орж ирээд за дээшээ smart money reversal маань хаана явагдсан гэхээр энэ лавыг эвдэж чадлаггүй failure swing үлдээгээд буюу биднэрт mitigation block үлдээгээдүүд энэ дээр яасан байх нь BC үлдээгээд үндсэн цагаа хүлээн гэсэн. 9:30-аас 10:30 хооронд хөдөлгөөн. 9:30-аас 10:30. Ханшман дэш expansion. Одоо нэг 90 минутын сайклын хөдөлгөөнд дахиад харна гэсэн. Нэлээд тэр. Зурагдсан байсан 90 минутын сайкл. Одоо энэ явах нь уу, энэ явах нь уу гэдгийг хүлээн гэсэн. Нью-Йоркийн ямар ярилцж байгаа 9:30-ыг бол заавал хүлээн гэсэн байна шүү дээ. 9:30 нээлтийн доороос юм уу 9:30 нээлтийн дээрээс. Ерөнхий bias бол бид нар buy харах гэдэг байгаа тийм. Азийн хай хүртэл buy дээш харах гэдэг байгаа. За тэнгууд одоохондоо бол яг нэг 9:31 хүртэл бид нарт setup байхгүй хүлээгдээд байна шүү дээ. Тэгээд дээрэс нь баахан лоуд үлдээсэн. Өчтөр ханшаах нь вэ гэсэн чинь нээлтийн цэг маань яг энэ лаан дээр 9:30 нээлдээд энэ хөндлөн цагаан зураас 9:30 нээлтийнхаа доошоо буюу сел тал руугаа арилжааны setup өгөгдөж орж ирээд буцаад дэшээ татчих ах энэ үед юун дотор байна гэхээр өсөлтийн нэг BC gap дотор байна та. За тэгээд дээрэс нь bias-ийг бид нар buy чиглэлийн дагуу байгаа. Market маань дэшээ higher хийгээд энэ mitigation үлдээсэн байгаа та 5 минутын дотор ороод харахаар failure хийсэн байна. Тэгвэл саяны 9:30 хөдөлгөөн чи ерөнхийдөө failure swing буюу нөгөө mitigation block-ын доош орж ирж тагсан болчоод дэшээ гарч ирж байгаа байхгүй. Тэгэхээр яг энэ дээрээс нь 30-ын gap-ын дээрээс буюу нээлтийн цэгээс доош орж ирээд энэний өсөлтийн gap-ыг хатгачаад дэшээ татчих байгаа энэ дээр бол нэг зөрөгтэй заа нэг buy ярилцаанд ороод үзье. Stop loss-ын хувьд бол зөриглоод энэ доор ч гэдэг юм уу эсвэл энэ лавын доор тавьчих болно.
За тэгээд эхний Лондонгийн харилцаа бариастай хоёр дахь харилцааны эхлэгээд Азийн хаан хүртлээ ярих нь байна. Үргэлжлүүлээд өмнөх өдрийн хаан магадгүй хаан байж гэх юм уу те. Энэний өмнөх өдрийн хаан энэ дээр байгаа юм чинь. Өмнөх өдрийн хаан хүртэл харж үзээгээд ийм ярилцаа их боломжтой байжээ. Тэгэх юм бол ингээд өдрийн том цагийн маркет мейкерийн buy модель биелэгдээд энэ дотроо жижиг цагийн buy модель давхар биелэгдсэн. Олон цагийн шинжилгээ иймэрхүү явагдах юм. Энэ жоохон төвөгтэй харагдаж магадгүй. Та гэхдээ давтаж үзээд байж болно доо. Тэгэхээр манайх нэг Лондон дээр арилжаа хийхгүй юм чинь зүгээр Лондон Аз яаж хөдөлснөөсөө хамаарат Нью-Йорк дээр ингэж арилжнаа шиг. Эсвэл зөвхөн Лондон дээр арилжмаар байгаа юмсэл Азийн хөдөлгөөн яасан мэт тэндээсээ хамаарат би ингэж арилжнаа шиг. За энэний тэгвэл өмнөх өдөр дээр мэдээлэл шинжилгээ хийдэг. Ялгаа. Монголын цагаар 6-аас 12-ийн хооронд Аз явагдаад. За 12-оос Монголын цагаар 6-гийн хооронд Нью-Йорк явагдаад. 6-аас шөнийн 12 цаг хүртэл буюу тэг цаг хүртэл Нью-Йоркийн AM session явагдаж байна. За тэгвэл AM session дээр арилжаа хийх тул бий арах вэ гэхээр. За энэ дээр бол ерөнхий Аз маань ийм хөдөлгөөн үлдээчихжээ. Азийн хүчтэй expansion. За тэнгууд 15 минут руугаа харахад Asia expansion явсан гэдэг чинь Лондон дээр бид нар нөгөө Аз дээр үлдээсэн fair value gap-ын дээрээс арилж байгаа юм байна шүү. Тэгэхээр Лондонгийн хөдөлгөөнийг харах юм бол энийг хөдөлгөөч. 12. За энэ Лондонгийн хөдөлгөөн маань ерөнхий за энэ ч нэг юм gap руу орж ирсэн л юм байна. Жижиг нэг цагийн gap байна. Гэхдээ нэг 15 минут руу оруулах юм бол арай нэг биетэй том gap харагдчих шүү дээ. Ингэсгээд энэ доор нь ч гэсэн жижигхэн gap байна даа тэ. Энэ хамгийн доотлын улаанлаа. Үүний дээдлийн хэсэг болох энэ зэг дээр 15-ын gap руу хатгаад энэ нэг юм устгах чинь. Энд дээр ч гэсэн бас нэг юм 15-ын доотлолт нэг юм discounted gap байна тэ. Лондонгийн хувьд бол тэ Аз expansion явсан гэдгээрээ энэ дээрээс protraction хэдүүлээ хараа. Лондон сценарио дээр Аз expansion явсан бол Лондон 2:30-аас 4-ийн хооронд биднэрт тухайн тэ Аз дээр тухайн өдрийн лоо тогтсон гэж үзэгдээд биднэрт Лондон дээр үргэлжлүүлж бай ярилцаа харнаа гэдэг ядан дээрээс орох болоод юм. Яг ийм төгс байх албагүй. Сонирхлын бүс дээр ирсэн цаг харж агаад 1 минут руугаа шилжүүлээд одоо нөгөө хөдөлгөөн аа. За энэ дээр бол бүр 1:30-ийн үед бид нарт smart money reversal хэлсэн байна та. За гэхдээ яг 2:30-аас 4-ийн хоорондын хэдүүлээ харалт. 2:30-аас 4-ийн хооронд ялгаахгүй. Тухайн хэмжээний low liquidity хамж орж ирээд 2:50-аас 3-ийн үед бид нарт smart money reversal буюу market structure shift маань өгдөөд энэ дээр бид нэр breaker block үүсээд энэ breaker шүү дээ. За breaker-тай давхардаад магадгүй биднэрт өөр юу байна гэхээр fair value байна. Fair value байхгүй шаанда. За энэ ч бол нэг inversion gap үүссэн байна. Inversion утгасан байна. Тэр ерөнхий энэний ингээд 50% шалгаад өсөлтийн лаа гарч ирж байгаа. Энэ үед бол би ингээд buy ярилж байгаа болчих баг. За stop loss бол сүүл үлдээсэн 2:30 лавын доор тавигдаад. За тийм үндсэн buy модельгээд тийш ингэсгээд харчих юм байна. Continuation хөдөлгөөн. За тийм Нью-Йорк эхэлчих магадгүй 4 цаг дуусчих юм. Тэнгууд яг нөгөө 3:30-аас 4 цагийн хооронд би яг тийм тухайн чигийн дагуу байна. Харсан чигийн дагуу бид нарт үндсэн expansion явах хэрэгтэй гэтэл 3:30-аас яалтчгүй 4-ийн хооронд үндсэн expansion явагдсан байна. За энэ нөхцөл бол арай эрт энэ доотлол төр лоо юм шиг. Энд бол бид нэр арилж байгаа байхгүй гэсэн. Яг заавал энэ өгсөн энэ үед гэсэн. Ерөөсөө заавал энийг барих алба байхгүй. А ганц юм нь яг энэ үед болохоор бид нэр за эрт өмнө нь сонирхлын бүс дээр маань ирсэн гэдэг чинь чухал цагийн бүс дээр үнэхээр л continuation арилж байгаа мөн бол заавал энэ лоог авах шаардлага юм байна. Ерөнхий энэчээ дахиад бид нэр лоо аваад shift хийгдсэн гэдгээрээ retracement дээр buy ярилж орчих болно гэсэн. За тэгвэл Лондон Нью-Йорк хоёр ингэ хөдөлсөн байдаг юм байж нэг дуусчихжээ. За тэгвэл бид нарт Азийн лоовцыг байж байна.
liquidity, Лондонгийн лоцыг ингээд liquidity байж. Тэгвэл Нью-Йоркийн сешн дээр бид нар юу хэлэх вэ гэхээр Лондон бас нэг expansion буюу огцон хүчтэй өсөлтөд төлөвлөсөн шүү дээ. Тэгэхээр бид нар ялгаа авахгүй л дахиад buy мэдээ түлээгдэнэ гэсэн. Цагаан 1 цаг руу шилжүүлээ л дээ. За тэнгууд Лондонгийн хувьд бид нарт 1 цаг дээр энэ өсөлтийн BC үлдээсэн байна да. За тэнгууд цагийн сонирхлын юмс маань ер нь 9:30-аас 10:30 хооронд байгаа даа. 9:30-аас 10:30 хооронд ямар хөө хөдөлгөөн хийсэн байна вэ гэхээр хийх ёстой юм бол хийсэн л ах ёстой гэж байна. 9:30 10:30. Энэ дээр яасан байх нь гэхээр өмнөх маркетинг, премаркетийнхаа high low liquidity buy side аваад үндсэн чиглэлийн дагуу бид нартай нөө buy ярилж авах гэдэг нь шүү дээ. Энэ ядраа төлөв. Buy ярилж, buy-с маань дээшээ байгаа даа. За тэнгууд нөгөө өөрийнхөө энийг харах юм бол 9:30-ийн нөгөө профайл дөрөвдчихсэн юм. Энэ дээр шүү дээ. Одоо тэ үндсэн bias-ын дагуу тэгэхээр маркет нэгтгэхэд хөдөлгөөн гарч ирэх юм бол дахиад нэг хурамч хөдөлгөөн доошоо орж ирээд тэгээ үндсэн чиглэлийн дагуу өсдгөө гэсэн. Яг энэ модель биднэрт харагдаж байгаа. Хүлээх юм бол 9:30 боллоо маркет нэгдлээ шууд бид нар buy ярьжсэн buy чигийн дагуу өсөлт гарч ирлээ. Энийг үл тоогоод бид нар sell side буюу 9:30-ын low-ыг авахын хүлээгээд failure-ийн хийсэн. Үүн дээр яасан баг вэ? 9:30-ийн нээлтийн цэгийн аль болох доор эсвэл тухайн нээлтийн цэгтэй ойрхон харилцаанд орох хэрэгтэй гэж үзэж байгаа. Gap-ын доош liquidity авснаа дээшээ бид нарт inversion fair value gap үлдээгээд failure swing үлдээгээд энэ failure-дэд бидний mitigation block маань энэ болж орж ирээд энэ ногоонлаа. Доошоо mitigation-а шалгаж байгаа энэ лааны gap руу орж ирсэн үед нь арилжаанд ороод stop loss магадгүй 97-нд орж ирэх юм. 45-нд ороод үндсэн типигээ дээшээ нэгэрсэн хоёртой ч гэдэг юм байна. Эсвэл хаана өмнөх өдрийн high low байна уу гэж харна. Өмнөх өдрийн high low байхгүй бол хамгийн ойрхон high low дээр л ерөнхий типигээ авчнаа гэсэн. Ингэсгээ нэгэрсэн нэг нэгтэй авч. Ингээл бид нар ерөнхий өнөөдөр хашиг хийж байгаа гэсэн. За энэ дээрээс биднэрт нэг нөхцөл байна. Бүх тухайн өдрийн buy side liquidity-нууд хамагдсан учраас тухайн сонирхлын цагийн бүс дээр маань эсрэг чиглэлийн хөдөлгөөнөөс орж ирэх боломжтой. За энэ яаж яана гэхээр одоо нөгөө 90 минутын цикл харна гэсэн. Нэг төр устгацаа. За маркет маань 9:30-аас энд нэгтчих та. За үндсэн хөдөлгөөн 7-оос 8:30 хооронд нэг 90 минутын цикл, 8:30-аас 10-ын хооронд нэг цикл байгаа да. 10-аас тэгээд 11:30 хооронд нэг цикл байгаа. 9:30 маань нээлт маань энд цэгтэр байгаа. За тэгэн гот 7-оос 8:30 хоорондох цикл маань high болон low цэгүүд маань энэ дээр тогтчихжээ. За тэгэн гот manipulation cycle маань low-ыг авсан байна уу гэхээр аль аль талынхаа high low-ыг manipulation cycle дээр авчижээ. Тэгэн гот manipulation-ы high low нь ингэж зурагдчих. За тэгвэл 90 минутын cycle дээр бидний нөгөө нэг юу байгаа шүү дээ. Модель байна. 7:30-аас 8:30, 8:30-аас 10, 10-аас 11:30 хооронд аль аль high low-ыг нь manipulation дээр high-ын чагаад low-ч доошоо хамж орж ирсэн бол 10-аас 11:30 хооронд 8:30-аас 10-ын хооронд high-ыг авсан тохиолдолд бид нар sell харилцааны боломж бас бүрдэх боломжтой да. Ийм стат байгаа. Үнэхээр энэ бүрдэж чадчихвэл яг энэ manipulation-ы high энэ дээдлийн дожиг зөө авч гарч ирлээ 10 боллоо шууд liquidity авлаа. Огцон хүчтэй бид нарт уналт failure-ийн үлдээгээд байна. Mitigation block үлдээгээд энэ бидний mitigation болж орж ирээд эргээд ханш маань энэ mitigation-ыг шалгаж явах үед боيو. Энэ дээдлийн ногоолааны энэ цэг дээрээс swing low, swing high дээр stop loss тавигдаад sell харилцаа харж байна. Өмнөх cycle-ийнхаа боيو. Manipulation cycle-ийн low цэг хүртэл нэг харилцаа. Нэг хэрцэн 3-тай. Магадгүй үргэлжлүүлээд бид нарт Лондонгийн low сул байгаа те. Шуналтаа гэх юм бол шинжэнгөө яваасаар Лондонгийн low хүртэл protraction явж байна. За тэгээд дараа нь Азийн low. За бид нар гэхдээ яг энэ үед арилжаанд орохдоо те. Лондонгийн low Азийн low руу явах ёстой юу ёсгүй юу те. Мэдэхгүй шүү дээ. Гэхдээ яг энэ 90 минутын cycle-та давхардаад яг
Аз Лондонгийн лоо руу явах магадaltaй бас нэг protraction модель байгаа нь юу вэ гэхээр нөгөө Нью-Йоркийн EM-ийг харчингууд одоо жишээлбэл ийм л байгаа юм л да. Хаана вэ? Нэг чиглэлийн дагуу Аз Лондон дээр хааяуд үлдээсэн байгаа бол маркет хааяудын авч тусглаа эсрэг чиглэл рүү явах боломжтой байдаг гэсэн. Тэгвэл өмнөх өдрийн хай лоог авагдсан бол холууга Лондонгийн хаяг авах боломжууд байгаа. Өөр чинь тодорхой хэмжээний лоовуудыг бүгднийг аваад дуусгасан байгаа бол хааяуд руу дайрах боломжтой. Ерөнхийн ингээд стапд маань ингээд хай лоовод авсан бол дараагийн хай лоо руу ер нь явах боломжтой гэж ярьдаг. Өөрөөсөө боломжгүй зүйл байхгүй. Хамгийн гол нь магадлал тооцоод хэдүүлээ үндсэн арилжааныхаа оролтыг 90 минутын цикл дээрээс л үндэссэн юм чинь энэ лав дээр авчих нь зүгээр. Тэгэхээр нэгсэндээ бидний арилжаа бол хоёр арилжаа болчих واخхой. Энд нэг сэл арилжаа амжилттай. Энд нэг бай арилжаа амжилттай гэдэг. Ерөнхийдөө бол нэг юм хоёр типи авчиж байгаа гэсэн. Энд дээр бол баг нийгэрсэн гэхдээ иймэрхүү арилжаа л явдаг шүү дээ. Энэ 39 баг 40 пипний нэг типи. Доошо 59 баг 60 пипний нэг типи гэдэг чинь 100 пип бол тухайн өдөрт одоо энэ хэдхэн минутын дотор 30 минутын дотор юм бол типитэй шилдэг гарчиж байна л гэж хэлж байна. Хамгийн гол нь бид нэр цагийн бүсийнхаа хөдөлгөөн protraction унших үүднээс хамаагүй маркет нээдлээ үгүй юу хамаагүй доошо хийгдэж байгаа shift нэвтэр орлого яг өмнөх сайклын лов хаяад авагдсан байна уу авагдаагүй байна уу яасан байна. Зүйл байдлуудаа давхар байнгын хүлээх ёстой гэж үзэшээ цагаас. За энэ өмнөх өдөр төр сүүлийн удаа нэг практик хийж үзээд тэгээд өнөөдөртөө болий өнөөдрийнхөө лекцийг хэлээд дуусгая. За 6-аас 12 цагийн хооронд буюу Монголын цаг өдөр 12 хүртэл Азийн сешн явсан. Аз яасан гэсэн чинь нэгдснээс хойш бид expansion өгсөн өсөлтийн хөдөлгөөн явуулсан шүү дээ. За тэгвэл би Лондон дээр магадгүй continuation хөдөлгөөн харьяа гэж. За Лондон Азийн хаяг авсан. За Лондон чинь орой 6 хүртэлтэй. За тэгвэл Азийн хөдөлгөөн дээрээс суурлаад 15 минутын харъя. 15 дээр Аз гоё point of interest өгсөн байна. За 15 дээр бол бидний сонирхлын бүс рүү маань орж ирээгүй учраас Азийн сонирхлын бүс энд нэг gap байна. Аник рустагчаар энд нэг gap байна. Эдгээр л орж ирээгүй Лондон дээр орж ирээгүй гэхээр бид нэр Лондон арилжаа хийхгүй нэ. Эсрэгээрээ Азийн хаяг авчаад бид нарт доошогоо reversal хөдөлгөөн явагдах магадaltaй юу гэдэг вэ? Өмнөх өдрийн love цэгийг бол Аз маань шууд авцсан юм ба шүү дээ. Previous day love авцсан гэсэн. Previous day love Аз нэгдэхдээ шууд аваад үргэлжилсэн дэшээ хүчтэй огцон өсөлтийн хөдөлгөөн хийгдсэн бол Нью-Йорк дээр бид нар өсөлтийн хөдөлгөөн хүлээгдэх. Ийм модель бид нарт байгаа илүү гэх харна. Asia, London 8:30 орнд сонирхлын бүс рүү орж ирлээ. 30-аас 10:30 орнд үндсэн чиглэлийн хөдөлгөөн. Лондонгийн лоог аваад үзэж байгаа хөдөлгөөн тийм. Setup байна. За тэгэнгүүт Лондонгийн лов цэг маань хаана үсэж юм гэхээр 6-аас өмнө энэ нэг жижигхэн босоо ногоон лав шүү дээ. За 1 минут руу оруулаарай тодорхой. Лондонгийн хувьд лов цэг нь энүүхэн лов байгаа байхгүй. Энийхээ хувьд Лондонгийн ловыг авсан. За тэгвэл би одоо нэг бол Азийн ловыг авах боломжтой. Азийн лов хүртэл дайрах боломжтой. Эсвэргээрээ өмнөх өдрийн ловыг авсан дээшээ өсөлтийн хөдөлгөөн continuation үргэлжлэх ёстой гэдгээрээ нөгөө FIBO-го татчих болно ловоос хаа хүртэл. Тэгээ энэ чинээс өвдөд татаад харах юм бол Fibonacci дээр өвдөр хатгсан байна. Энд чинь нөгөө Scomps руу 1 цагийн сонирхлын бүс рүү орж ирсэн байна уу гэдгийг харна. 1 цагийн сонирхлын бүс рүү орж ирсэн байна. Том цагийн PDA дээр ирсэн байна. За ингээд хоёр confirmation болчлоо. Миний хувьд одоо market maker buy модель өмнөх өдрийн ловыг авсан гэдгээр өмнөх өдрийн high хүртэл иймэрхүү модель явагдана. Дээрээс нь жижигхэн scalping модель гэвэл тухайн зон руу орж ирсэн юм чинь ийм жижигхэн buy модель харна гэж үзсэн.
За эднийг одоохон устгаад. За 1 минут руу харуулад. За буцаад 1 минут руу харуулчихад маркет нэг 9:30 хүртэл хөдөлгөөнөө хүлээн гэсэн. 1 цаг 30 минут боллоо. Спорт. Сайклуудаа 90 минутын сайклуудаа одоо эргээ харна гэсэн. 7-оос за сонирхлын бүс дээр маань 90-гуудаа премаркет дээр шууд дэшээ гараад ирсэн. Өмнөх сайклын 90 минутын логог бол аваагүй байна. За гэхдээ 9:30-ын нээлт маань бол одоо энэ ч нэгдэж байна. Улаан дуужилаа нэгдэж байна. Нээлтийн цагийн тэмдэглэлтэй. Специал юу юм устгах. Стop биднэрт яаж өгсөн бэ гэхээр маркет нэгдээд бидний bias-ын чиглэл бол buy ярилцаанд орох гэдэг тийм. Өсөлтийн чиглэл market maker buy модель. За smart money reversal нь арай эрттэй 7-гийн үед эхэлчихжээ гэж үзэх юм бол pre-market дээр үлдээсэн буюу энэ хавцаанаас бид нар 15 минутын сонирхлын гоё гайгүй бүс байна уу гэж харна. За market нэгдээд харангууд энд нэг бид нарт өсөлтийн fair value gap дээрэс нь lower high lower low гэсэн. Энд нэг урт ногоон зүйтэй чинь бидний breaker block болж ирж ирээд үндсэн buy модель бохирч гисэн үүссэн байна гэж харж байна. За тэгээ 1 минут руу эргэж орлоо. Цагаан харъя 9:30 дээр сонирхлын өмс рүү маань хатгсан. Маркет нэгдэн гутаа шууд бидний чигийн 5-ын чигийн дагуу явчихлаа бид нар тоохгүй байгаа даа. Дахиад нэг хурм хөдөлгөөн байх магадлалыг уналтыг хүлээн. Тэгмээд яг нэг түрүүний энд гарч ирсэн хөдөлгөөн маань хаана AM session-ы хурм хөдөлгөөнүүд маань хаана энд харагдаж байгаа хөдөлгөөн. Тэгээ бай харах гэж байгаа бол үндсэн чигийн дагуу огцсон өсөлт гарч ирлээ. Нэг хурм хөдөлгөөн явлаа. Failure юм уу shift хөдөлгөөн өгдөөд үндсэн чигийн дагуу. Энэ дээр яасан бэ? Fake out явлаа. Дахиад manipulation орж ирлээ. Гэсэн чинь энэ дээр бид нарт market structure shift хийгдсэн. Shift-ийн дараа 9:30-ын цэгтийг аль болох ойрхон байдлаас арилжаанд оруулаад боломжит хамгийн ойрхон бийсэнд бид нарт өнөхий бол энд breaker үлдээсэн. Энэ breaker дээрээс арилжаанд орё байл. Stop loss мэт авахад доор ингэж харлаа. Үндсэн TP магадгүй Лондонгийн хай бол Лондонгийн хай. За тэгээд үргэлжлүүлээд өмнөх өдрийн хай бол өмнөх өдрийн хай гэдэг ийм арилжаа авах боломжтой байж байна. Энэ дээр бид нар магадгүй нэг break-ийн зохиох магадaltaй л ингэж эргэж татаж орж ирсэн гэдэг. Тэгээ ерөнхий бидний үндсэн арилжаа маань нэг ингэсгээд юм уу та 56 пипний TP бол зохиох боломжтой байжээ. Ингээ protraction-аараа хөөгөөд өгөөд ямар нөхцөл дээрээс үндэслээд арилжаанд орох вэ гэдэг байдлууд маань нөхцөл байдлууд маань бүрдээд гараад ирдэг гэсэн. Өөртөө ханшна үү. Үнэхээр та ханшаа ойлгохгүй заавал арилжаанд орох шаардлага байхгүй болчихдог гэсэн. Ингээ харахаар яг энэ цагийн ойлголт бол маш чухал байгаас guys. Юутай цаг байхгүй бол яг ийм наривчлсан те ойлгомжтой яг үндсэн bias-ыг бол тодорхойлж чадахгүй гэсэн. Жоохон тодорхойгүй хэцүү сонсогдож байгаа ч гэсэн та бичлэгээ давтаж үзээд ах юм бол яг энэ цагийн хослолууд бол айгүй чухал болоод ороод ирдэг шүү за guys. За өнөөдрийн лекцийг бол ерөнхий ингээд дуусгая. Тэгээ та одоо надаас нэг асуух юмнууд байвал асууж болно. 7-оос эхэлсэн 8 гэдэг дуусах юм чи дэл асуулт хариулт дээр сайхан ярьж хагаад. Асуулт хариулт байхгүй бол би шууд видеого оруулаад та цагийн бүсүүдийг бол сая нөө лекцэн дээр хадгалагдсан учраас та видеоноос дахиад сонсож байгаа тэмдэглэж байна. Ерөнхий 3 төрлийн сайклууд байгаа. Тэмдэглэх юм бол биднэрт хамгийн чухал нь бидний өмнөх өдрийн high low, өмнөх сешны high low, өмнөх сайклын 90 минутын сайклын high low. Энэ гурав дээрээс л үндэслэж бид нэр арилжаа гэдэг байгаа гэсэн. Өмнөх өдөр дээр бол тэгэл те тухайн өчигдрийн хувьд хөдөлсөн хамгийн дээд зэг доод зэг хаана. Өмнөх сешны хамгийн дээд доод зэг хаана. Одоо ингээ анзаараад харах юм бол ер нь л саяны зурсан protraction-ууд яг л явагдаж байгаа. Азман expansion болсон байна. Тэгвэл хэдүүлээ өнөөдрийн хөдөлгөөн дээр сая тийм ямар хуу байдалтай байж болохоор болно
шинжилгээ таамаг гаргаад үзэл. За 6 цагаас 12 цагийн хооронд Азийн сешн хийжээ. За биднэрт юу байна гэхээр биднэрт Asia лоо байна. Биднэрт Asia-гийн high. Азийн лоог Лондон дээр авцсан байна те. За Монголын Нью-Йоркийн сешн болохоор орой 6 цагаас эхэлж байгаа да. Эхэлсэн ба. 5:59 6. За тэгвэл биднэрт одоо Азийн high байгаа юм байна. Дээрээс нэмэгдээд Лондонгийн high ороод ирж байгаа юм. За энэ дээр биднэрт Лондонгийн лог зөвлөсөн байгаа. Боломж хөдөлгөөн хаа байсан хол өмнөх өдрийн лог зөв байгаа. Энийг бас тэмдэглэж болохгүй болбоо. Ерөнхий бид нэр өмнөх өдрийн хаяг бол авцсан байгаа. Өмнөх өдрийн хаяг аваад Аз маань унаад Лондон доош орчихсон. За ерөнхий миний боломжит хөдөлгөөн бол те Asia маань consolidation ийм хөдөлгөөн хийсэн. Лондон маань доошогоо manipulation ингээд ороод ирсэн байгаа юм чинь. Надад өмнөх өдрийн хаяг авагдсан гэдгээрээ маркет нэгдэх үед бид нэр аюудаа авч дуусгаад чиглэлийн дагуу орж ирэх нэг нөхцөл байдал. Боломжит нөхцөл байдал шүү. Эсвэл маркет нэгдэх үеэр Лондонгийн хаяг авчдаг ч юм уу те. Хүчтэй уналтад орж ирж Лондон лоо авчаад үргэлжилсэн Азийн хай хүртлээр өсөлт гэдэг чинь. Ийм protraction би хүлээнэ гэсэн. Яг цагийнхаа хуваараар. За тэгвэл Аз Лондонгийнхоо лоог авцсан байгаа. Лондонгийн лоо байгаа. Лондонгийн хай Азийн хай байгаа нөхцөл байдал дээр бидний нөгөө protraction дээр юу ямар хөө нөхцөл байна гэдгийг хүлэе л та. Зүйлийнхээ нөхцөлтэй таарж байгаа. Нэг тийм сонголт байна. За би Discord-ийнхоо share-ийг нэг иймэрхүү болгочих. Иймэрхүү нөхцөл байгаа шүү. Аз Лондон гэсэн. Тэнгууд Аз consultation байна уу байна. Азийн хай байгаа, Лондонгийн хай байгаа гэсэн. За тэнгууд ерөнхий нэг 8:30-аас хойшоо буюу та 8:30-аараа болоогүй л байгаа юм байна. Тийшээ гарч ирээд Аз Лондонгийн хаяг авах юм бол 9:30-аас 10:30-аар би жоохон сейл ярилжааны. Сейл талтаа сетап хийх нь шүү дээ. За тэгээд өөр энэтэй адилхан нөхцөл байдал Аз Лондонгийн лог авсан юм байна уу гэдгийг харна. Азийн хаяг авахгүй энэ биш байна. London expansion хөдөлгөөн. Аз яваад Лондон доош expansion явсан гэдгээрээ Лондонгийн хаяг авахгүй бас байж ийм хөдөлгөөн явагдаж болох юм тийм. Үргэлжилсэн сейл хөдөлгөөн ч гэх юм. За ийм нөхцөл байдал бүрдэх боломжтой байна гэдэг том цагийн 1 цагийн хажаартаа. Нэг цаг дээр тэгтэл биднэрт аль хэдийн point of interest буюу сонирхлын бүсээ инверс хийсэн байна. Тэгэхээр энэ хотлоо олчиж байгаа гэсэн. Эсвэргээрээ биднэрт өсөлтийн 1 цагийн сонирхлын бүс байх хэрэгтэй. Тэгэхээр энэ бол худлаа. 15 руу оруулаад харъя. 15 дээр байгаа үс. За одоо энэ candle маань 9 минутад байгаа да. Дээшээ зүү татаад энд үлдээсэн CB-ийн дотор хаагддаггүй юм бол би энэ нөхцөл байдлыг хүлэв. Тэгээд дээрэс нь чинь 9:30-аас 10:30-ийн хооронд хөдөлгөөнд энийг хийх хэрэгтэй. Одоо хаа байсан 8 л болж штэ. Тэгэхээр энэ нөхцөл байдал биш байна гэсэн. За тэгээд Лондонгийн ловыг авчаад retracement явах уу гэхээр одоо л бас байх болохгүй биш штэ. Маркет нэгдэж шууд онжорч ирээд бас ингэх боломжтой байгаа. Энэ бол нэг явах боломж юм. Энэ дээр бол тэ Азийн хаяг авдаг байгаа учраас энэ нөхцөл байдал биш байна. Энд дээр бас Азийн хай лог айлын авцсан. Өмнөх өдрийн ловыг аавна гэж. Өмнөх өдрийн лов бол амар хол шүү дээ. Хай нь авагдсан баа даа. Бас биш. Sound expansion энэ модель биш. 90 минутын сайклаар харалт 7-оос 19 цагаас 8:30 хооронд. За тэгээд өөр 8:30-аас 10-ийн хооронд 10-аас 11:30 хооронд гээд 3. Одоо бид нэр дөнгөж 7-оос 8:30 сайкл дээр явж байна та. Тэгэхээр ерөнхий энийг ингээд тодорхойлох боломжгүй гэсэн. Яг 8:30-аас хойшоо энэ хөдөлгөөн үүснээ дараа л бид нэр стапуудаа хайж эхэлнэ. Тэгэхээр ерөнхий өнөөдрийн байсыг бол би та за хаяудаа авчаад сел тал руу явах юм байна. Гэхдээ 1 цагаар ч гэдэг юм уу те бүр ингээд том цагаа харах юм бол бидний үндсэн таамын чиглэл маань бол ерөнхий бас
ийшээ хөдөлж байх магадaltaй гэдэг дүр зураг байгаа даа. А гэхдээ 7 оны эхлэл гэдгээрээ бид нэр жоохон 7 оныхоо те уналтыг үзүүлж байгаад өнцөдлөгөөний дагуу ингэж гарч ирэх боломжтой. Өнөөдрийн баяас бол нэг иймэрхүү шүү загаас. За. Төлөвлөлт лекц ингээд өнөөдөртөө дуусгах. Ойлгомжтой байсан уу? Гайгүй жоохон толгой эргүүлэн юмнууд зөндөө бол орсон бах та. Гэтэ ерөнхий яг энэ protraction-уудаа хэдүүлээ чэйжлэх гэж жоохон хугацаа шаарддаг л баг. Тэгээ нэг чэйжлэх юм бол айгүй гоё. Би ч гэсэн заримдаа эдрээгээ жоохон андуураад алдаад байдаг талтай. Та хэд бас юм сэргээж заасныхаа ачаараас гоё эргэж санаалаа. Ширээ зогсооч. Friend record double